Сэтгэл зүйн мэдээллийн хөтөлбөр энэ сэдвээр ярилцахаар үргэлжилж байна. Зочинтой сэтгүүлч Жавцмаа ярилцсан. Сэтгэл мэдээллийн хөтөлбөр энэ сэдвээр ярилцахаараа үргэлжилж байна. За өнөөдөр манд зочноор улсын хурлын гишүүн Сүхбаатар өргөд оролцож байгаамаа. Тэгээд бид бас эрүү хуулийн иргэн тойронтос асуудлуудыг ярих болно. За яг тоочны их юм бол илт гэж ярьдаг. Илт худал мэдээлсэн илт гэдэг энэ зүйл бол өнөөдөр эрүү хуульд байсан. Нэг хасж байгаа. Тэгэхээр цаад хинт хэргийн нэгтэй энэ бусад зүйлүүд юу болох вэ гэдэг дээр бол их олны анхаарал татдаг байгаа юм л та. Тэр яг юу нэ схийн үсээ санаачлаад оруулж ирсэн энэ эрүүл хуульд оруулах өөрчлөлт төсөл дээр бас зарим цаалт бол хүний эрхийн талаас бас эргэлзээ тагуулсан юм байгаа. Тухайлх юм бол дурамжлагтай холбоотой асуудал тийм ээ. Гутаан дурамжлах тухай асуудал дээр эрүүл хуулиар шийдэх гэж байгаа. Одоо ял өгөх гэж байгаа асуудал дээр мөн илт худал мэдээлэл тарах илт гэдгийг нь хасаад худал мэдээлэл тарах гэдгээр өргөжүүлж байгаа асуудал хоёр байна. Тэгээ бусад асуудлууд ч бий л дээ. Тэгээ олон манай эрх хэрэгч чадаа ардын нам чинь 30 дугаар хуулаараа хүний эрхийн дэдл авилахтай тэмцэнэ гэдэг ингээд том зорилттой тавьдсан. Тэгээ энэнийхээ өрөөнд ганцхан ярээ зогсохгүй энийг механизм ажил хэрэг болох үднээс хүний эрх төвшлөлт бодлогын хүрээлэн гэж байгуулга бодлогын зөвлөлийг байгуулсан. Тэгээ тэнд нь бол хэд тоглон их хурлын гишүүд орсон. Дээр нь бас судлаачдад төр орсон л доо. Тэгээ эндээс л яг бидний хамт одоо ажиллагааны механизм эхлүүлэх үднээс саяны энэ дээр анализ хийж үзээд өмнө нь бол угаасаа жил гаруй өмнө бол ер нь хугацаанд ингээд хүний эрхийн чиглэлээр энэ Монгол улсын хууль тогтоомжуудад дүн шинжилгээгээд 800 гаруй заалт бол хүний эрхийн талаас ус зөрчилтөө юм байж болохгүй ч байна гэдэг үгэн гэсэн. За энэ хүрээн дотроо дараагийн одоо хууль тогтоох үеийн үйл ажиллагаанд ингээд манай намын бүлгээр дамжиж ажилтдаг бай гэдэг юм тохирсон. Тэгээ саяны энэ дээр орж ирсэн асуудал дээр бас олон нийтийн зөвөн шүүмжлэх хаас гадна дотроо бас ингээд авч үзээд за энэ бол бас хүний эрхийн талаас ухралт одоо гаргаж магадгүй юм залтууд болжээ. Тэгэхээр энийг залруулах хэрэгтэй. Ялангуяа манай хөвлөргчлийн үзүүлэлт бол сая сүүлийн үед бол 22 байраар үндсэндээ хурчаад байгаа шүү дээ. Тий. Тэгэхээр ийм байга үед бол бид бас дэвшил гарах хэрэгтэй шүү дээ. Гэтэл одоо ухралтын дээр дахиад ухралт авчирч магадгүй. Тэр тусмаа олон улсын байгууллагын зөвлөмжөөр бол энэ гутаах энэ илт худал мэдээлэл тарах хэрэгтэй байгаа. Энэ чиглэлийг эрэгжүүлж ялын ийм одоо тогтолцоонд хамааруулж байгаа нь бол спорог гэж үздэг. Тэгээ нүт хараа илт худал одоо та өөрөө мэдж байгаа шүү дээ. Илт худал мэдээлэл гэдэг бол зөрүүдийн санаатай үйлдэл тийм ээ. За энэ дээр бол одоо ноцтой байж болох учраас энэ дээр одоо гэмтрэх тооцоо хариуцлага хүлээх бол байж болж байна. Илт гэдэг үг нь аваа хайчих бүр өргөн болчихж байгаа. Одоо жишээлбэл та өөр төр одоо ингээд ярилцсаж байхдаа нэг асуудлын талаар та эсвэл одоо уран андуураад юм уу би эсвэл зарим зүйл дээр андуураад ингээд ярьчихвал нөгөө телевизэр чи одоо ингээд түгээчлэхэд худал мэдээлэл одоо түгэц хэрэгт цацсан хэрэгт л орно шүү дээ. Тэгвэл тэгэл эн чинь бас л ямар нэгэн байдлаар амархан л одоо эрүүгийн хариуцлага татгадах. Ямар нэгэн тэр дур зоргийн тэр эрх баригч гэдэг юм уу тодорхой эрх мэдлэлтэй хэсэгт энэ ашиглах боломж олгож байгаа байхгүй. А илтүүлэл худал мэдээлэл гэдэг дээр чинь болвол яг тодорхой ойлгомжтой тэр тодорхой хор уршиг учруулахаар зорсон тэр улсуудын ажил байхгүй. Тэгэхээр энэ илт гэдэг үгийн аваа ичж байгаа нь бол энэ бас л одоо олон хүний амийг барьсан чинь хүмүүс андуурч буруу зүрхөөр ярьж болно санаа зорлохгүй гоо тийм ээ. Тэгэхээр ийм үед энэ бол осолтой юм аа гэж хит одоо ерөнхий хит том уудтаа болгож хэвлийн хөвчлөлийн талаасаа хүний эрх талаасаа энэ бол асуудал тааруулна. За тэр дормжлох гэхэд гутаах тухай асуудал үү. Яг улс орнууд бол энэ гутаах дормжлохтой холбоотой асуудал дээр гэмтрэх тооцсон улс орнууд бол байна л та. Одоо юу гэдгийг Азийн одоо олон орнууд байж гээ. За Германы одоо эргүүлэнч гэсэн одоо 2-3 залтууд бий л дээ. Одоо улс төрийн одоо улс төрч юм хүмүүстэй холбоотой асуудлаар ховж ив тарах тийм ээ. А одоо худал мэдээлэл тарах. За тэгээ мөн одоо энэ худал мэд одоо хүний гутаах энэ асуудлууд эднэр дээр мөн гүтгэхтэр хэл эргүүлжсэн юм байж. За бид нар бол гүтгэхтэр бол ойлгомжтой шүү дээ. Гүтгэх бол хүнд бол одоо санаатай зорлоготойгоор зөрүүд одоо хүний нэр төр халдвар хүнд талддаг. Тэгэхээр энийг бол ойлгож чинь тийм ээ. Ер нь хүний нэр төр алдар хүн гэдэг бол хүний хамгийн алтшгүй ариун дархан зүйл мөн. Нэр уурхарыг суур гэдэг. Гэхдээ яг өнөөдрийн нөхцөл байдалд ардчилсан одоо
бэхжилтийн шилжилтийн цаг үед бол бид нэр олон зүйлүүдийг бас бүрэн хүчтэй хийж чадаагүй байгаа. Тэгээ ийм үед бол ялангуяа бидний тусаагаар шиг хэрэгтэй зүйл бол үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх. Тэр ихтгэл өмчлөхийн үүднээс одоо үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлээ. Дээр нь тэр хүрээнийг тэрийг хангах чийх хамгийн чухал зүйл бол энэ хэвлэн нийтлэх, хэвлэлийн хөрчлөөний асуудал байж шээ. Энэ бол нийгмийг одоо хамгийн хариуцдаг хамгаалт хяналттай зүйл. Тэгэхээр нөгөө энэ хүний нэр төр алдар хүндийг хамгаалах энэ ариун нэнд ингээд байгаа энэ зүйлийг чинь нөгөө талд нь тэр хэвлэлийн хөрчлөө үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх хоёрын тэнцвэр байх ёстой байхгүй. Тэгэхээр яг энэ томьёолоор аваад үзэх юм бол илүү нөгөө хүний нэр төр алдар хүндийг хамгаалах чинь гэдэг нь үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх эрхийг хязгаарласан шийдтэй болчих гээд утаанд оруулах тэр томьёол нь бол утаанд оромжсон бол гэж. А тэгэхээр энэ чинь бол нэлээ наривчлах шаардлагатай гэж үзүүл тэр чинь хүнд хорог амьнаас эрүүл мэнд хувийн амьдралд нь хүнд хорог учруулсан ч гэдэг юм уу санаа зориг нь зөрүүдийн чинь. Тэгж үүж томьёолог бол байна л дээ. Тэгэхээр яг манайхан иргэний журмаар асуудал шийдье гэж. Одоо та бүхэн гэсэн хэвлэл мэдээлэлээр сайн зүйл гарлаа шүү дээ. Нөгөө дэлхийд алдартай одоо Johnny Depp, Amber Heard хоёрын тэр чинь ерөөсөө л бие биенийхээ нэр төрт халтсан тухай асуудлыг л ярьж байгаа шүү дээ. Манай хүчрхийл гэж ярьж байгаа болооч нөгөө яг Johnny Depp-ийн заргаа автагч юм болвол өөрийнх нь нэр төр алдар үндийг одоо гутаасан. Тэрнээс болж одоо би кинонд тоглож чаддаг хор хөрөл учрагсан. Гэлтгэл тэр нь иргэний журмаар л одоо нөгөө шүүхэс 15 сая долларын одоо нөхөн төлбөр өрт нь болох ёстой гэж шийдвэр гаргачихсан шүү дээ. Тэгэхээр эн чинь бол иргэний журмаар шийдэгдэж байгаа байхгүй. Тэр хүн сэтгэл санааны охирол бий үгүй ичнээ хүлээв гэдгээ ярьсан. Мөн эдийн засгийн охирол хүлээснээр ярьсан. Тэгээд өөрөөхөө ажил алдан тушаал эрхэлж чадаагүй. Гэтэл ийм мэти эмээг бол шууд эрүүгийн одоо эрхцүүлэн харилцаанд оруулаа гэмтэрэг болгон зүйлчлээд явах нь бол одоо үед бол буруу. Мэдээж гэхдээ төрүүн биелж нэгэнт гүтгэлгийн чин чанартай элт худал мэдээлэл тарах гэдэг энэ агуулгаар хариуцлага хүлээл гэж болж байхад заавал одоо гутаан дурамжлах гэдгээр гутаан дурамжлагч нилээд нь бол тэр хүний гүтгэх худал элт худал мэдээлэл тарах замаар л хийж байгаа шүү дээ. Тэр харилцаа чинь бол зохицуулт тодорхой юм чи байгаа байхгүй. Тэгэхээр иргэний журмаараа явъя. За бүр болохгүй зөрчлийн үйлэндээ байж байгаа агуулгаараа явод ингээ явахгүй явчвал өнөөдрийн нөхцөлд энэ нэмцэг байгаа хэвлэл хэрэгчлөөнийхөө орон зай иргэдийн үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэхийг хамгаалж байгаа. Түүнээс биш гутаан дурамжлах нь зөвөө. Худал мэдээлэл ерөн тарахаан зөвөө гэж байгаа юм биш. Эсвэл хариуцлагагүй бас болгож байгаа юм биш. Тэгээ зүгээр энийг одоо гэмт хэрэгт тооцоод яг ял онодог болох нь бол хүний дур зоргоороо хүмүүсийн бусдын ямыг хаахад илүү үйлчлэхгүй гэдэг л асуудал. Хүний эрхийг дордуулах Монгол Ардын нам 30 дугаар их хурлаараа энэ асуудлыг гол нь бол нөгөө хөрсөн дээрээ буух хөстэй заадгийн нацхны эрүүгийн хуулийг өөрчилтгээл за илт гэдгийг нь аваад хайж дээ. Дээрэс нь дормжлох гүтгэх гэж асуудал. Ямар ч байсан энэ дэр бол энэ хууль батлагдахад бол твшил гарах боломжтой юм дэр. Тэгэлгүй яг хаа зүгээр тэр дормжлох энэ эдгэр дэр бол урд нь бол гэмт хэрэгт нэг тооцч ийсэн. Эний яг анхудаа ингээд засгийн сургууч ирж байгаа биш л дээ. Гэхдээ уйс насгийн дотор бас үнсэлттэй зарим нэг юм бий л дээ. Тэгээд энэ цахим онлайн одоо энэ орчинд ялангуяа одоо албан тушаалтанд ганц холбогдсон. Зарим одоо иргэд хүүхдүүдийг ч гэдэг юм гутаанд оромжилдог. Тэрнээсээ болоод айлгэр салц сарнадаг. Тэрнээс болж хүүхдүүд одоо солоочуд одоо амнасаа хохрох гэдэг юм уу. Ингээл янз янзын байдал үүсэтгэснээр ундаг ч юм уу. Ийм хор хөрөлт их байна. Тэгэхээр энийг одоо чангадах хэрэгтэй. Энэ бол ер нь солонгосч байна. Бусад улс орнууд яригддаг асуудлууд л да. Ер нь бид нар ч гэсэн нэгдэж хүн нэр уурхах асуурал гэдэг чинь. Тэгээд тэрүүгээр нь эргээдэлдэг, шантаажилдаг. Тэгэхээр энд хариуцлага чанга байя гэдэг нэг юм хандлага байгаа юм. Гэхдээ бид нөгөө дэнслэх хэрэгтэй л гэдэг. Тинээс биш одоо ерөөсөө одоо юу гэдэг юм байхгүй байсан юм логт одоо байхгүй байсан цоо шинээр гинт орулж ирж байгаа юм биш л дээ. Бас энэ бас ингээд ер нь ялын бодлого гэдэг чинь гэмт хэрэг тооцох нийгмийн нөхцөл байдлаа үү. А яг одоогийн нөхцөлд бол би тэр аргумент тайлбараасаа илүү бидний хамгийн чухал юм бол иргэдийн үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх хэвлэрчлэлийн асуудал эмзэг байгаа учраас энэ талдаа жингээ дарж асуудал тандъя. Нөгөөх нь хариуцлагаас сулж байгаа биш иргэний журмаар захиргааны зөрчлийнхаа эсрэг хуулиараа нэг шийдэд явах болцоо байна. А ер нь бол 100% үгүйсэх юм байхгүй л дээ. Ер нь бид нар гэмт хэрэг тооцч олон талаас яриа судлаад үзэхэд байж болно л тоо. Гэхдээ яг одоогийн нөхцөлд бол тэр бол үнэхээр хүний эрх талаас ухралт болчих гээд байгаа учраас л эн чинь бид нар дотороо ярилцаж байгаа байхгүй юу? Нэг талаас нь манай нэг хэсэг нэг чангадах яа нийгмийнхаа одоо хариуцлагыг энэ талд нь ороод ирж байна. Бид бол за энэ бол хүний эрхийн талаас яг энэ өдөр нөхцөлд бол ухралт болох гээд байна гэдэг юм үү те. Тэгэл ингээл ярьж байгаа. Тэгэд ямар ч юм манай
цохилт хардын намын бүлэг бол намынхан бодлогын зорилтын хүрээнд бол дотоод бид нар чинь олон юм янз янзын алдаа оноо гарч байна шүү дээ. Дотоод энэ механизмын хооронд нэг яриад эргүүгээ хүлээ аливаахор одоогийн баримтлж байгаа бодлогоос өөр өөр явуулахгүй байдлаар шийдэнэ гэж бодож байна.